Eduline компани нь 2004 онд үүсгэн байгуулагдаж, Монголын ирээдүй болох хүүхэд залуус оюутнуудын гэрэлт ирээдүйд хөрөнгө хүч зорилгоо оруулна гэсэн урайг чиг шугамаа болгон ажилласаар ирсэн. 안녕하세요. 에듀라인 대표 김수미입니다. 저희 에듀라인은 2004년에 설립하여 한국의 수많은 대학교들과 협력하고 2024년까지 7,768명의 학생들을 한국의 어학연수 및 대학으로 성공적으로 진학시킨 몽골 최고의 교육, 유학, 컨설팅 업체입니다. 본사는 울란바토르에 위치하고 있으며 한국어 학원 및 대학 전문 진학 컨설팅을 제공하고 있으며 또한 본사 2층에는 한국어 교육센터를 운영하여 많은 학생들에게 체계적인 한국어 교육을 제공하고 있습니다. 한국 내 학부 입학을 준비하는 학생들을 위하여 에듀라인 한국지사는 서울 몽골타운에 위치해 있습니다. 한국지사에서는 학생들에게 무료로 진학 상담을 제공하고 있으며 학사 및 석사 과정을 성공적으로 합격할 수 있도록 세계적인 지원을 아끼지 않고 있습니다. 특히 2025년에는 총 7억 5천만 투구릭에 해당하는 장학금을 제공하는 한국 유학 박람회를 개최하여 몽골 내에서 가장 많은 장학금을 제공하는 교육기관으로 자리매김하게 되었습니다. 이를 통해 더 많은 몽골 학생들이 경제적 부담 없이 한국에서 우수한 교육을 받을 수 있는 기회를 적극적으로 제공하고 있습니다. Солонгос хэлийг орчинд нь очиж богино хугацаанд их сургуулийн бэлтгэсэн системээр суралцах хүсэлтэй суралцагчид Eduline компани хэлний бэлтгэлийн зөвлөгөөдөд ханддаг. За манай компаниар зуршуулгаж байгаа хүмүүс маань эсдийн ерхий шалгалтандаа таар оноо авчлаа. Аав ээж маань нийгэм даатгал хийж хэмтэл төлдөггүй яах вэ? Эдгээр нь одоо виз гаралтанд нөлөөлөх үү гэдэг асуултууд бол маш их ирдэг. За тэгэхээр яшь оноо болвол одоо солонгосын их сургуулиудад бол элсэн ороход бол огт шаардлагагүй. Дээрэс нь манайх бол албан ёсны хамтран ажилладаг 60 гаруй ихтэй сургуультай учраас тухайн хүүхдийн нөхцөл байдал одоо тохирсон бүх сургуулиудын сонголт байдаг учраас хүүхэд санаа зовцол огт байхгүй гэсэн. За манай байгууллага 21 жилийн туршлагатай виз гаралт 97% буюу хамгийн өндөр байдаг гэдгээс гадна одоо оюутан сурагчдад зориулсан олон төрлийн боломжуудыг олгож ажиллахыг хичээдэг. За цаг үргэлж шинэ хөнгөлөлт тэтгэлэг урамшууллыг гаргасаар байдаг. Жишээлбэл Солонгос улсад бол тосх үйлчилгээ бол хотоосоо хамаарат 80-аас 120 мянган вон орчмын үнэтэй байдаг. Тэгэхээр манай компанийн хувьд бол анх удаа Солонгос улсыг зорж буй сурагчид байгаа учраас онгоцны буудлаас нь үн төлбөргүй тосоод тухайн хүүхдийг сургуулийн болон дотор байрныхын нүүдэнд бол аюулгүй хүргэж өгдөг байгаа. За мөн оюутан сурагчдын зайлшгүй хэрэгцээ болох одоо утасны SIM карт, автобус, метро, таксинд ашиглах боломжтой нийтийн тээврийн карт, онцгой урамшуултай банкны карт зэргийг ямар ч нэмэлт төлбөр авахгүйгээр тухайн хүүхэд тус бүрт одоо явахаас өмнө нээж өгч явуулдаг цорын ганц байгууллага гэж хэлж болно. Тухайн сурагчийн ахлах сургуулийн голч дүн сайн эсвэл манай компаниар дамжуулан Солонгос улсад суралцж байсан ах эгч хамаатан садан байгаа тохиолдолд 300-аас бүр сая 650 мянган төгрөгийн одоо үн бүхий тэтгэлийг олгодог. Жил бүр дунджаар энэхүү тэтгэлэгт маань 700 гаруй сурагчид бол амжилттай хамрагддаг байгаа. Бид боловсролын салбартаа Солонгос улсад суралцах хүсэлтэй сурагчдад гарцыг нээж өгсөн анх дахь байгууллага бөгөөд өдгөө Монголын номер 1 боловсрол зуршлын компани гэдгээр батлан харуулсаар байна. Манай компани нь хэлний бэлтгэлээр суралцах сонирхолтой сурагчидаа хамтран ажилладаг 63 сургуулиас сонгон хүссэн сургуультай элсэн суралцах боломжийг нээж өгдөг. Суралцах хугацаанд тулгарсан бүх төрлийн асуудлын талаар мэдээлэл зөвлөгөө авах, орчуулгын тусламж хэрэгтэй үед сөүл салбартай холбогдох боломжтой бөгөөд хэлний бэлтгэлээ төгсөөд Солонгосын шилдэг ихтэй сургуулиудад элсэхэд 14 хоногийн дотор бэлтгэх шаардлагатай материал бүрдүүлэлт, онлайн бүртгэл, Монголоос Солонгос руу материал хүлээн авахд Eduline компани танд тусалж бакалавр, магистрт үн төлбөргүй зуучлалын үйлчилгээ үзүүлдэг. Харин Монголдо солонгос хэлний топик, англи хэлний IELTS оноогоо аваад Солонгост бакалавр, магистрийн чиглэлээр суралцах хүсэлтэй сурагчдад зориулан үндсэн ангийн зөвлөхөд ажилладаг. Сурагчид хэлний оноогоо аваад өөрсдөө биедан сургууль материалын хүсэлтэй байдаг. Гэвч одоо сургуулийн материал бүрдүүлэлтийн онцлог, шаардлага, эсэлтийн хугацаа зэрэг мэдээлэл тутамгаас үүдэлтэй сургууль тэнцвэргүй тохиолдолд их гарч ирдэг. Тийм учраас Eduline компанийн үндсэн ангийн баг маань сурагчдын эсийг өссөн бүх сургуульд сургуулийн материал бүрдүүлэлтээс эхлээд виз мэдүүлэх хүртэл бүх шатны үйлчлэгээ, мэдээлэл зөвлөгөөг үзүүлэн ажилладаг. 2024 онд үндсэн ангийн баг маань 670 гаруй сургалтчдыг Солонгос улсын ихтэй сургууль бакалавр, магистрийн төвшөнд суралцуулж 1.64 төгрөгийн сургуулийн төлбөрийн тэтгэлгийг хамрагдуулсан. Мөн Eduline байгууллагаас 320 сая төгрөгийн зуршлын тэтгэлийг суралцагчдаа олгосон байгаа.
Өөрөөр хэлэх юм бол та манай компанийн сонгон зөвшөөрснээр сургуультай илүү өндөр тэтгэлэг авч санхүүгийн хувьд илүү хэмнэлттэйгээр суралцах боломж нэгтгэдэг. Эдүүлайн Солонгос улсын сургуулийн төвд суралцагчид маань 6 сарын турш суралцсанаар Солонгос улсын бакалаврын түвшинд үн төлбөгөө зуршуулах хэрэгтэй байдаг. Энэ нь манай компаниас олгодог онцгой урамшууллын нэг юм аа. Эдүүлайн Солонгос хэлний сургалтын төвөнд өдгөө 200 гаруй суралцагчдтай бөгөөд Монголдо хэлний оноогоо авахын тулд Монгол, Солонгос багш нарын хамт шамдан суралцаж 2024 оны байдлаар 181 сурагч топик оноогоо амжилттай авч чадсан байна. Сургалтын төвийн сурагчид маань хэл сурахаас гадна нэг хамт олон болж төлөвшөж хамтдаа сайн дурын үйл ажиллагаанд оролцох, үдсэн хичээлээ баттгах тэмцээн уралдаан зохион байгуулах зэргээр сонирхолтой хөтөлбөрүүдийг багтаасан байдаг. Жишээлбэл Эдүүлайн сургалтын төвийн суралцагчид маань Тэрбум мод үндэсний хөдөлгөөний хүрээнд 1500 модыг Төв аймгийн ирээдүйг бүтээх төгөл талбайд тарьсан юм. Эдүүлайн компани сүүлийн жилүүдэд хурдцтай хөгжиж буй Солонгос улсын соёл, боловсрол, шинжлэх ухаан, хөгжлийн бодлогыг суралцах боломжийг сурагчидаа олгосоор байна. Зөв сонголт ирээдүйн баталгаа.